улсын хурал зээлийн мэдээллийн хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Тэгээд үндсэн өөрчлөлт нь бол ангилд байхгүй болгоод үүгээрээ дамжуул санхүүгийн хүртээ хэмжээг нэмэгдүүлэх онооны системд оруулах зүйлийг явсан л та. Тэгээд 9 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн гэж ойлгож болох юм болсон. Ойлгож байна. Гэтэ үүнтэй холбоотойгоор маш их хэмжээний гомдол гараад байна хэрэгтээс. Зээлээ төлөөд цүн ч гэсэн одоо харж гцаалтан байхгүй уулна гэсэн хүлээлт байсан чи харин эсрэгээрээ оноо нь маш багаар хэмжигдээд аль эсвэл зарим санхүүгийн байгууллагууд онооныг хүлээж авахгүй үйлдэлээс болоод одоо санхүүгийн үйлчлэгээ авч чадахгүй гэсэн гомдол маш их ирээд байна. Тэгэхээр энэ хоёр байгууллага байгаа шүү дээ. Сайнскор, Бүрэнскор гэдэг яг онооны аргачлал нь олонсын стандартын дагуу байна уугүй юу? Үүнтэй холбоотойгоор яг хүртээ хэмжээ нэмэгдүүлж чадчихна уугүй юу? Тэгээ багаар зээлээ төлөө явуучих нь нөгөөдг нь оноо нь өсөөд үүгээрээ дамжуулж санхүү хүртээ хэмжээ нэмэгдэнэ. Цаашлаа зээлийн авах хүүхэн зардал нь буурна. Гэх мэтлэн одоо маш олон эерэг талуудтай шүү дээ. Та дарыг сайн мэдчихэж байгаа. Гэхдээ яг тэр схем нь Монголд хэрэгжиж гэнэ үгүй дээр бол эргэлзээ төрөөд үүнтэй холбоотойгоороос Монгол банкнаас тухайн хоёр байгууллагад одоо аргачлалын шалгах гэж шалгалт оруулах зүйтэй юм гэж харж байгаа юм. Яг олон улсын стандартын дагуу аргачлалаа хийж гэнэ оноогоо бодох. Аль эсвэл одоо ямар нэгэн байдлаас догдол үүсэж байна уу? Нэг 4.8 одоо гүйлгээний дата баз байгаад байгаа. Тэгэхээр энэ дата баз яг зөв одоо схемд нь оруулаад системд оруулаад тэгээд оноогоо гаргаж ийн үгүй гэдэг нь чухал юм л та. Тэгэхээр та бас энэ дээр нэлээд анхааралтай ажиллаад яг тухайн иргэн зээлэд төлцсөн байхад оноог нь өсөхгүй байгаад байгаа зүйл байна уугүй гэдэг шалгалт оруулмаар хэлж хэлээд тэгжээж бид нэр энэ одоо зах зээлд зээлийн санхүүгийн хүртээ хэмжээ нэмэгдүүлнэ. Хүртээ хэмжээ нэмэгдснээр өөрөө бас тодорхой хэмжээний эдийн засгийн хэлэхтэн болцоо үүснэ л дээ. Үгэлсэн юм аа.